Галийн төлбөр төлөх заавар. Байгууллагын интернет банк ашиглан хэрхэн галийн төлбөр төлөх вэ? www.e-голомт.mn сайт руу интернет хөтөч ашиглан хандна. Төлбөр, галийн төлбөр. Дэд цэсийг сонгоно. Галийн төлбөр талбарт байрлах сонголтоос өөрт тохирохыг сонгоно. Байгууллагын регистрийн дугаар оруулан хайх товчийг дарна. Бүртгэгдсэн төлбөрийн жагсаалтаа сонгон төлөх товч дээр дарна. Галийн төлбөр төлөх мэдээлэлтэй танилцсан үргэлжлүүлэх товч дээр дарна. Мэдээллээ шалган e-токен код оруулан баталгаажуулна. Таны галийн төлбөр амжилттай хийгдлээ.